Сайн байцгаана үзэгчтэй. Улаан бал ярьсан нэвтрүүлгийн маань элч дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монголын хипхоп холбооны ерөнхийлөгч Батбаяр өрөө Баавар ирсэн байна. Сайн байна та. Сайн байна. За, сайн явж байна уу? Хаана байна ер нь? За, Монголдөө ирээд нэг 7-8 хоног шин. Солонгос улсад хэсэг байж байгаад одоо ер нь Монголдөө жоохон сүрэн байна. Тэгэд одоо нэвтрүүлгийн урлаг хүлээж аваад ирсэн гэх баярлалаа. Тэгээ сүүлийн үед бол өөрийн чинь одоо нэг нүгэл хэлий. Одоо бол танаас энэ хар тамхи гэдэг юмтай холбоотой сүүлийн дэгдээд байгаа мэдээлэлтэй холбоотой илүү бас хариуцлага нь хүлээсэн, хүлээжсэн, энэ замаар өөрөө явж исэн хүний хувьд өөрөө тэргийг хүлээсэн хүний хувьд тодорхой мэдээлэл нэг нүгэл яригч таныг өрсөн. Нэг нүгэл ярихад билэн үү? Билээ. За. За сая нэг юм хэрэгүүд боллоо. Ер нь бол танаас өөрөөс чинь эхлэе гэж бодож байгаа. Сая сүүлийн үед явах тийм хоёр дараалаад, гуравч дараалаад энэ нэг урлагийнхан маань, урлаг соёлынхан маань ер нь энэ хар тамхины эргээр үргэлж баригдаж байгаа юм л та. Тэгээд одоо энэ ярихын тулд анхнаас нь бүр эхлэе гэж бодож байна л та. Та хамгийн анх 2013 онд зүг санагдаж байна. 2013 онд яг энэ хар тамхи бийдэ хадгалсан, хэрэгэлсэн гэж шүүхэрс ял шийтүүлж ирсэн. Тэгээд ер нь анх хизээ яаж хаанаас олж мэдээд энэ хар тамхи гэдэг юм ер нь юу Монголд ер нь хизээ энэс эхэлсэн юм бэ? Энэс нэг үе яриад эхлэв. За, юуны өмнө телевиз үзэж байгаа үзэгчдээс энэ төрлийн гэмтрэгт холбогдсон тас хөлчил үчиж уучлалт гуйж байгаа. За, 2013 оны үед миний би одоо сэтгцэд нөлөөлөх юм бэлтмэл бодис айс буруу мөс гэдгийг зүйлийг хэрэглэж байгаа анх цагтаагийн байгууллага шалгагдаад баригдаад төрөмдөө тохирох ял шийтгэл буюу бүх зүйлээ хүлээгээд гараад ирсэн байгаа. Энэ маань болохгүй, бүтэхгүй гэдэг зүйлийг миний хувьд тэр үед мэдээд ойлгоод ухамсарлаад одоо маш их энгийн хэвийн амьдралаар амьдарч байна гэсэн урлаг соёлынхаа зүйлээс хол байсан. Цаашдаа хандаж хэлэхэд бас энэ залуучуудаа энэ төрлийн гэмт хэрэг зөрчлөөс холгон байгаарэ гэж ер нь урайлж одоо энэ хэрэг толбоснаас хойш урайлж исэн. Цааш ч урайлах болно. Энэ бол Монгол улс буюу манай 3 сая хүн амтай улсад нар там гэдэг зүйл байж хийжээч болохгүй. Ийм их хорт зүйл байгаамаа. Тэгээд би гэн томоогүй одоо саваагүй цангасаа болж тухайн үед хэрэглээд тэр болохгүй гэдгийг мэдрээд одоо цагтаагийн байгууллага шалгагдаад шүүхээс бас 3 сарын баривчлах ялаар оногдоод тэрийг эдлээд гарч ирчихсэн байгаа. Мөс гэдэг чинь бол өөрөө тэр энэ одоо мансууруулах төрлийн бодис гэж байгаа тийм. Тэр бодисныхаа төрөлд орно нэлээд хүчтэй донтуулагч бодис. 13 онд та хэрэгт холбогдоод ял шийтгүүлээд 3 сар баривчлагдаад ташраагүй. Тэгээд 15 онд билүү нөгөө нэг чорт байжгаад ажиллагаанд гүсэлт ажиллагаанд бас орж баригдаж тий. Тэгээ замдаа бас танхаа хэрэгээр цагдаагийн бит халдсан хэрэгээр давхар басан гэж юм болж исэн. Яасан үед хаширдгийг энэ хар тамхинд оролцсон. За, тэрэн дээр бас тайлбар хэцүүтэй баха. 15 онд чойрод одоо бид тэр тоглолтоор явсан. Жэнэс айс топ дуучин Чулуун Баатар бол болор уян гэдэрэг дуучтай хамт явсан. А тэр үед бас бидний хар тамхи хэрэгэлсэн гэдэг байдлаар цагтахан гүйцэтгэл ажиллагаа явуулсан. Тухайн үед миний BS team хар тамхи болон сэтгэл зүйн биц хэрэгэлсэн зүйл гараагүй. А би BC гэдэг байдлаар шаардлага тавих BC суулаагүй. Тэрнээс бол цагтаатаа маргалтаж одоо тэрүүн дээрээ бас төрийн албаагчийг ажил үргөө гүйцэтгэлтэн сааж очруулсан гэдэг зүйл ангаар. Бас жил тэр жил 5 сар үлээ. Жил 8 сар ял авсан. Тэгээд нөршөөлөс суулгатаад гарсан шүү дээ. Тэрүүн дээр би дахиж тийм анхудаа л холбогдоод дахиж тийм хар тамхи гэдэг зүйл одоо энэ сэтгцэд нөлөөлөх юм бэлтгэл процесс бол маш их хол байгаа, хол байсан. Тэрнээс хойш хэрэглээгүй тий? Огт хэрэглээгүй. За, тэгэл тэр үед та 13 он гэдэг чи одоо тий бас нэг 8-9 жил болж байна л да. Тэгээд тэр үед яг 8 ямар байсан? Одоо хоёлоо яг одоо бодтол ярэ. Тэр үед хаанаас олж авдаг байсан? Хин ер нь зардаг байсан? Яаж олж авсан ер нь аа? За, тухайн үед гадуур ут нь 300 сая төгрөг гээл зардаг байсан. Тэгэхэд миний хувьд тэр их одоо нэх удаан ч юм уу одоо
тэгээд донтох маркаар хэрэглэж байгаагүй. Би нэг 3-4 удаагийн л үйлдэлтэй анх хэрэглэж үзэж. Тэгэл хэрэглэж үзэж байхдаа л баригдцдаг юм байх болох. Анх одоо тэрийг зарж исэн хүн баригдаад тэр хүний утсан дээр нь миний утасны дугаар байж таарад. Тэгээд цагдаагийнхан чи өөртөө надад руу мессеж хийсэн шүү дээ. Юм ах уу гэдэг. Сониуцсаарлаад авъя гээл. Тэгэл гэр цагдаа нар ирээл барайл аваал. Тийм л зүйл бас. Тэг донтож хэрэглэдэг бол байгаагүй юм уу? Тийм донтож хэрэглэж байгаагүй. Тэгээ яагаад хэрэглээд идэв гэсэн бол? За яг хөө зүгээр хай бас нэг хэрэглчээд нөх хөгжим сонсох одоо тиймэрхүү зүйлд тийм их тохойтэл тийм надад гоё мэдрэмж төрүүлж исэн гэж одоо өөрийгөө хуурч тэрийг л хэрэглэдэг байсан. Юу тийм байдгүй юм ер нь байдгүй. Тийм ямар ч хэрэггүй гэдгийг л ойлгосон. Тэгээ тэр шууд тэр чинь бодис шүү дээ. Тэг хим юм бодис шүү дээ. Тэгээ тэр нэг юм шууд бид үзүүлж байгаа нөлөөл сөрөг нөлөөл би организмд ямар өөрчлөлт үзүүлж сөрөг нөлөөл арх угаалт дээр илэрхийлж шалтдаг шүү дээ. Би чинь бас арх огт хэргэлдэггүй арх ПМ-с хол хүн шүү дээ. Залуучуудааш тэгэж урайлдаг. Тухайн үед одоо тэр яах вэ? Хүний биед одоо дандаа л муу мухай зүйлийг өгдөг сүйд нь ингээд ботход. Унтуулахгүй, хоол идүүлэхгүй хүнийг ингээд хамаг илч бүх юмыг сорчдаг, зомби шиг болгочдаг. Тийм их хортой зүйл. Тэгэхээр залуучуудаа хандаж хэлэхэд бас энэ төрлийн гэмт хэрэг бол энэ төрлийн хэргэлдэг хүмүүсээс нөхдүүдээс хол байгаарэ гэж хэлмээр байна. Тэгээд бас одоо энэ урьдчилан сэргийлэх гэдэг юм манай байх. Тухайн үед одоо жишээ бидрэгт 10 жилд байхад хинч зааж өгч байгаагүй шүү дээ. Энэ харт амхийг хэрэгж болохгүй шүү гэдгийг хинч хэлж өгч байгаагүй. Яг урлагийн хүмүүс би тодорхой хэмжээний сэтгэл хөдлөлөөрөө тэрийг тухайн үед хэрэгжилж исэн. Одоо бол маш их өөрийн гэсэн мэдээлэлтэй болсон. Одоос нэг үе бодвол энэ сошиал орчин өнгөчөөд энэ төрлийн гэмтрийг маш ихээр үзүүлж харуулж байна. Бас урьдчилан сэргийлэх одоо энэ 10 жилийн хүүхдүүд бол оюутнуудын сургалтын юм бүр оруулмаар байгаа юм шиг санагдчихэж шүү дээ. Тухайн үед бол гадуур ер нь тэгээ чөлөөтэй зардаг байсан юм байна тий. Та хэдийн үед бол уут нь 300 мянга гэдэг ингээд ер нь чөлөөтэй л байсан л та тэр үед тэгээд бас яг цагдаагийнх бас тэмцэл байсан тэгэл баригдал мэтэж би чи ялвсан байгаа шүү. Урлагийнхан бол бүгдээрээ хэрглэж ирсэн биз тэр үеийн одоо тэгээ лайстоп дижитал хоёр хүүгээл тэр үед чинь таад чинь бас л байлаа шүү. За одоо яг тэр нэг ер нь цөөн тооны л хүмүүс шүү дээ. Урлагийнхнаа. Манай урлагийнхан бас бүгд тийм биш. Тэгээд бас урлагийнхныхаа нэр хүндийг унгааж энэ төрлийн гэмт хэрэгт холбогдож ирсэн бас хөлчлөчмөр байна. Бид тэр нийгэмд дандаа сайн сайхан зүйлийг урайлж, сайн сайхан зүйлийн төлөө явах байтал одоо энэ төрлийн гэмт хэрэгт холбогдож ирсэн. Миний хувьд бол одоо энэ төрлийн гэмт хэрэгээс одоо болоод 8 жил болж байна. Энэ хорц зүйлээс болоод 8-нд нь оролцож ирсэн үү? Гүүг би тийм 8-8-нд нь оролцогч байгаагүй. Би зөвхөн хэрэглэгч байсан. Яг таныг тэр тухайн үед энэ хэрэгт орооцолдож байгаа үед харт эмх мансууруулах бодистой холбоотой гинт хэрэгт холбогдогчдын тоо огцсон өссөн. 194 гэдэг тоо одоо яг миний цагдаагийн эрхийн газрын гаргаж ирсэн мэдээлэл төр ингэ байж байгаа. Хамгийн өндөртө хүрсэн 2012-13 онд 194. А одоо хамгийн өндөр огцсон өссөн нь 2016 онд огцсон өсөд 18 онд ингэ 412, 19 онд 415 хүрсэн. Ингэ 2 дахин нэмэгдээ явчихж байгаа. Ер нь тэмцээд байдаг, нэмэгдээд байдаг шалтгаан нь юу? За зөвхөн миний олж харж байгаагаар бол одоо энэ төрлийн тэмцэж байгаа байдлаа манай цагдаагийн байгууллага бас ингээд олон нийтийн хэрэгслэр байга цацаад байгаа нь миний хувьд бол буруу гэж бодож байгаа. Алиг одоо энэ бариад байгаагүй. Бариад байгаагаа. За энэ чинь нэг талаараа бас сурчлага болоод байгаа. За яаж сурчлага болох вэ? Одоо жишээ нь дуучин амархуу гээл бас сая ингээд нэг хэсэг явлаа. Одоо энэ урлагийнхан чинь энийг хэрэглэхээр л их гоё дуулт юм байна, гоё уран бүтээл гаргадаг юм байна гэдэг ойлголтыг нийгэм төрүүлж байгаа болов уу гэж би бодож байгаа. Зүгээр интернетэд байгаа гадны мэдээллүүдээс харахад энэ төрлийн гэмт хэрэг Орос улс болон одоо амиа хорлт эдрийг бол нэгт гэж олон нийт зарладаг юм шиг байна. Энийг чимээгүй тэмцэх ёстой зүйл болов уу гэж бодсон шүү дээ.
одоо 10 жилийн сургуулиуд болон оюутнууд дээр сургалт сурчлагаа өрчсөн сэргийлэх байдлаар маш олон зүйлтэй тэмцэх хэрэгтэй гэж боддог. Тэгэд энийг ганц нэг хэрэгжилж байгаа хүмүүсийг барьж хорих биш. Тэрийг оруулж ирж энд дэлгэрүүлж, цэцгэрүүлж, сүлжээ болгож, бизнес болгож ашиг хонжоо олж байгаа тэр бүлэг мафта тэмцэх ёстой юм болов уу гэж боддог. Шин оруулж ирдээ. Одоо би тэрийг мэдэхгүй шүү дээ. Манай тагнуул цагдаагийн байгууллага тэрийг өөртөө маф байгаа юу? Бага. Бага юу? Бага. Хэр том зохион байгуулалттай? Манад бүр дийлдэхгүй. Дийлдэхгүй том аа байгаа юу? Маш том зохион байгуулалттай байгаа л гэж бодож байгаа. Тэр чинээгээрээ энэ маань өөрөө мөнгө бизнес учраас маш их хүрээллийг хамарч одоо энэ өссөн тоо гэж шүү дээ. Тийм. Ингээд олон хүрээллийг хамарсан баг. Энэ зөвхөн мэдэгдсэн шүү дээ. Одоо зөвхөн мэдэгдсэн. Шалгагдсан байгаа. Аа, мэдэгдээгүй, баригдаагүй маш олон хүмүүс бас байгаа шүү дээ энэ дунд. Хэрэглэгчд. Хэрэглэгчд. Тэдгээр хангын нийлүүлэгчд байна. Хангын нийлүүлэгчд байгаа. Тэрийг оруулж ирдэг одоо гайл болон хяналт бүхэл газрууд энд орооцолцсон байхаа л гэж бодож байгаа. Одоо энд ингээд цагдаагийн ерөнхий газар, манай энэ гайл, тий? Тэгээ гадаад харилцааны яам гих мэтчлийн гэж жилд болгоо ингээд тайлан гаргадаг. Харт тамхитай тэмцдэг. Харт тамхитай ингээд тэмцэж ийм арга хэмжээ авч ийна гэж. Та бол маф байна гэж хэлж байгаа. Энд бол ингээд тайлангыг нь харахаар сургалц зохион байгууллаа тий. Тэгээ хийж байгаа ажлуудаа ингээд танилцуулж байгаа. Сургагч багш одоо бэлтгэлээ гих мэтчлэн. Маф гэдэг чинь өөрө юун дээр догтгоо гэдэг бид тэр мэднэ. Захын хүн мэднэ. Энэ бол хяндаг шалгадаг газар дээрээ хүч нь байж байгаа. Тэднэр дээр зохион байгуулалттай жишээ маф оршин тогтнол аль газрын маф тий. Тэр та маф байгаа гэж бодож байгаа гэж. Одоо нин нэг үеэр ирэх хэлж байгаа. Энэ яг энэ хар тамиг өнөөдрийг хүртэл ингээд тоон өсөд явж байгаа нь та яг нин нэг үе яг юутай холбоотой яаж ингэж бодож байгаа. Энэ мафын хин ямар маф баг. Нин нэг үл хэлий. За одоо ямар маф үүдэрдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгвэл ямар ч үс энэ маш нарийн зохион байгуулалттай ингээд Монгол улсын залуучуудыг энэ зөвлөлд уруу татж байгаа нэг хэсэг нь сурчилж байгаа, нэг хэсэг нь зарж байгаа, нэг хэсэг нь тэдрийгэ хамгаалж байгаа. Бүх сүлжээнд энэ том бизнес байгаа. Том бизнес байгаа. Маш том бизнес болон бүгд холбоотой шүү дээ. Цагдаа, прокурор, шүү. Прокурор, цагдаа. Гэхдээ манай энэ эргүүн цагдаагийн байгууллагын бол маш сайн тэмцэж байна. Маш сайн барьж байна, хорж байна. Гэхдээ одоо бид нар энэ жижигэн жараха барих биш, том акулууд энд барих хэрэгтэй. Гол зохион байгуулагч оруулж ирсэн. Анх бол бидэрт А үсэг заагаагүй ээжиж, Я үсгээр шалгалт аваад удгаацсан байхгүй. Жишээ нь анх бүр анх манай стоп бол манай хамтлагч бас харангай лагвах мах гэж анх хэрэглээл тухайн үед бас тэр үед бол би сонирхтгүй байсан, мэддэгчгүй байсан. Тэрнээс хойш энэ зүйл маш их хурдцтай, маш өргөн зохион байгуулалтаар Монгол улсад одоо ингээд дарахад бүрхчлээ шүү дээ. Энэ 8-нд чинь урлагийнхан өөрсдөө багтаад байт юм шүү, үгүй юу? За мэдхгүй одоо миний хувьд одоо тэгээд. За одоо хараа, ерөөхдөө ирчээд ингээд ирчээд мэдхгүй юм мэдхгүй гэсэн үг байна. Хойлоо бол яг тодорхой мэдээллүүдийг нэг нөгөө яриад явъя. Хөлийн үрэнд. Тэгэх үү. За ер нь бол энэ тодорхой хэмжээгээр прокурорын байгууллага, шүүхийн байгууллага дээр ч гэсэн энэ төрлийн гэмт хэргийн зарим нэг хүмүүс нь маш бага хэмжээний ял авдаг, маш бага одоо зүйлчлэр зүйлслэгдэг, зарим нь прокурорын байгууллага дээр хэрэгсэхгүй болоод алга болдог. Ийм зүйл бүгд л ил байгаа шүү дээ. Ил байгаа. Ганц нэгтэн л нэг тодорхой хэмжээний цохох ялыг нөгөө л явуулж байгаа. Эндээ тэмцүүл одоо 100% бүгд бүрэн Монгол улс одоо засгийн газар одоо бүрэн бүрэлдэхүүнээр энэ лөө маш анхаарал хандуулахгүй бол энэ одоо ирээдүйн хойч үе үр хүүхэд би ч гэсэн одоо охин хүүхдтэй, эрэгтэй хүүхдтэй дөрөн хүүхдтэй өнөө хөвд бас бидний ирээдүй бас бүрхэг байх өгөөсөхгүй болчлаа шүү дээ. Хар тамхитай тэмцэх газрынхаа ер нь сайн ажиллаж байгаа юу? Тэд нэр өөртөө холбоотой юу энэ наймаанд? Хар тамхитай тэмцэх газрын маш сайн ажиллаж шүү дээ. Одоо сүүлийн үед маш сайн барьж гээ. А тэгээ тэр баригдаа тэр хэрэг үүсээд мөрдөн байцах болон прокурор цааш шүүх явах замдаа л зарим нэг нөхцөд нь одоо алга болж шүү дээ. Тасаа хэлсэн. Тухайн үед миний үед ч гэсэн тэгэл нөхцөд бас баригдаа л алга болж л байсан байхгүй. Би одоо их барьцаад байгаа биш. Ер нь өгүүл бүгдөөрөнд нь яг адилхан өгөөд явуулах хэрэгтэй. Тэгэхгүй аавын хөөгд нэг алдагчлаа л одоо тэнд нь тэрний хөөгд энэний хөөгд гэдээ ингээд хаягдаад байх юм бол энэ маань өөрөө хизээч одоо байхгүй болохгүй байхгүй. Наа тооч улам л өснө. Жижиг жарахануудыг барьж гээ наа томчууд руу ажиллах байх. Томчууд руу ажиллаж байгаа шинж ажиглагдчихэв нү. Би сүүлийн нэг 2-3 жил Монгол улс байгаагүй.
Солонгос улсад байсан. Тэнд бас хувийн бизнес эрхлээд байсан үед тэр талаар бол нэг сайн мэдээлгүй. А ер нь зүгээр ингээд хэвлэл мэдээллийн байгууллагуудын гаргаж байгаа энэ мэдээлэл болон соёлоошинд харж байгаа мэдээлэлээр харагдахад тэр ч баригдлаа, энэ ч баригдлаа гэдгээд яг шийдэгдсэн тийм юм байхгүй л байна. Тэгэхээр бид нар энэ өнөөдөр Монгол улс бас энэ харт амхийн энэ айхтар зүйл маань одоо сая сүүлийн соёлоор төршийн ихийг өртөлт татж байгаа юм бичлэг гарлаа шүү дээ. Энэ маань өөрөө нэг донтоод ирэхээр ийм аюултай гэдэг зүйл байхгүй. Төрсөн ихтэй гар өргөн гэдэг бол ямар ч эрүүл хүний хувьд одоо сэт толгойд байх зүйлгүй байх ёстой зүйл биш байхгүй. Тэр бодис нөлөөлж байгаа юм тийм. Тэр бодис тэр хүний тархийг тэгж идэж шүү дээ. Тэр залууг би үнэхээр харамсаж байна. Бас Монголын ирээдүйн жүжигчин залуу байсан. Тэр бодис нөлөөлөө солиотой болгочих юм уу? Эсвэл тийм байсныг тэр бодис чөлөөлө гаргаад ирч байгаа юм уу? Угийн тийм хүн байсныг нь. Яаж үйлчлэх юм? Та мэдэн шүү дээ. За одоо миний хувьд бол би одоо жишээ нь тухайн үед хэргэлдэг байхдаа тийм актер, характер ийм зүйл гаргаж байгаагүй л д. Гэхдээ энэ маань тэр хүний тэр юмыг тэгж гаргаж ир, тэр их рүүгээ тэгж дайрч ин гэдэг бол энэ айгүй аюултай зүйл аахгүй. Энэ зөвхөн хамгийн наазах жишээ. Цаашлаа тэгэд үхэлт өргөн. Тэгээд эсвэл шорон тавьчихна. Ийм л зүйл. Тэгэхээр энийг залуучууд маань бүх хэрэглээсээ, монголчууд маань энэс хол байгаасаа. Тэгээд энэ хууль хүчний байгууллагыг одоо өнөөдөр ч гэсэн ингээл дуучин ариун нэгч маань нөхөр буян дөрж одоо прокуроруудын талаар маш настаа мэдгэл хэлээ шүү дээ. Одоо энэ цагдаа прокурор шүүхийнхэн маань одоо болох хэрэгтэй. Энэ авилга гэдэг зүйлээ болоод яг зүгээр л хийх ёстой ажлаа бүгд хийдик байх юм бол энэ хар тамигч байхгүй болно. Энэ авилга энэ Монгол улс хөгжихийн дээр гоё хөгжин шүү дээ. Одоо бүгдээрээ болох хэрэгтэй. Авилга ямар жишээ мэдвгүй би ярэ тулсан жишээ байна. Тэнтэл байх шүү дээ. За та нэг жишээ хэлээч. Яг тань дээр одоо энэ нэг юм цагдаа прокурор шүүх саний хэлсэн заавал биеэрээ мэдэрсэн жишээ байна уу? Миний хувьд одоо нэг биеэрээ мэдэрсэн жишээ бол байхгүй. Би бас үнэхээр би тийм авилга байсан бол би одоо ял авахгүй тухай үед тэгэл гарчих байсан байлгүй. Гарч болон зүйл байсан. Боломж хөдөлж байсан. Хөдөлж байл гарчих байсан байлгүй. Тэгэхээр миний хувьд бол одоо хөдөлгөд 3 сар авсан биш үс хэрглэж байсан байж. Биш ээ. Би чинь анкудаа гэдэг зүйлээр. Анкудаа тийм л тийм. Тэгээд яг тэр хуулиндаа 102.1 гэдэг зүйл хуулиндаа л тийм юутай шүү дээ. Түүнээс чинь одоо анк хэрэгсэн хүний шууд 10 жил 20 жил авчиад 20 дээр гэж. Тэгэхээр би ямар тэрийг худалдан борлуулагч байсан биш. Худалдагч биш те. Би бол зөвхөн хэрэглэгч тухай байсан. Одоо бол би энэ зүйлийг бүр үргэн яддаг. Энэ зүйлээс маш их өр хүмүүстэй ч гэсэн анхаарал өгдөг. Одоо тэгэл энэ улаан бал нэвтрүүлгийн үзэл хүмүүс аа энэ одоо ёстой өөрөө харт амгчин байж олон талаа юм гуцж जैन ингэж ийл гээд манайх их ярих бах. Тим зүйл биш шүү. Энийг ярихгүй бол болохгүй. Тим үднэс өөрөө ч урьдлыг хүлээж авч хүрэлцээ ирсэн. Тим учраас их тодорхой хөйл ярина. Одоо дахиад бацаад асуулт руу яваадаар тэр цагдаа прокурор дээр нөлөө байдаг авилга байдаг тэргээ болиё гэсэн шүү дээ. Тэгэхээр байгаа учраас тодорхой жишээ хэлмээр байна. Бид нэг ихэд ариун цагдаагийн байгууллагын чинь юу гаргаж шүү дээ. Өссөн байдал. Өссөн. Энэ л гаргаж байгаа байхгүй юу? Хэрвээ авилга юу байхгүй байсан бол ингэж өсөхгүй шүү дээ. Танд өөртөө яг мэдгэсэн зүйл байхгүй юу? Цагдаа нь аргалдаг. Жишээлбэл хорооны цагдаа гэдэг нь дөрвөн цагдаа жишээ. Над дээр бол тийм бий дээр юм байхгүй. Одоо танд зарлаж байгаа цагдаа болгон чинь тийм бас авилгач биш шүү дээ. Энэ дотор чинь шудраг хүмүүс маш олон байгаа. Прокурорч бүгд байгаа. Одоо тэрийгэ илчлэх цаг болсоо гэдгийг л бүгд нийгэм тэр чигээрээ хүлэн зөвшөөрөөд тийм шүү дээ. Илчлэхэд одоо таны оролцоо жишээлбэл их чухал. Одоо таны үед танд зарж исэн нөхдөд одоо хаана юм? Мэдж байгаа шүү дээ. За надад тухайн үед одоо зарж исэн нөхдөд мөхдөж одоо гадаа төтгөгшө гараад зарим нэг нь ял аваад шорон зорсон байсан баха. Тийм үү. Одоо тэр бизнесээ өргөжлүүлж байгаа энэ төр гэсэн ойлголт. Зарим нэг нь бас хүмүүжээд томоожоод энэ төрлөөс ол байгаа. Бизнес эрхлээд. Тэд нар ч л хойшоо улбаасаар байгаа энэ бизнес ингээд өнөөдөр хүртэл явцсан байгаа шүү дээ. Дөнгөж танаар л цэг хатгаад үсгэд 10 жил болох гэж байна шүү дээ. Миний үед ихтэй бас ийм айхтар юу байгаагүй л дээ. Одоо айхтар болсон уу? Одоо ч бүр амар байгаа юм биш үү? Биш үү гэж та одоо мэдвэ шүү дээ. Амар болсон уу? Ер нь болцсон байгаа. Гэхдээ манай энэ харт амьтаа хэлцэх эргүүн цагтаах ер нь маш сайн үйл ажиллагаа гүйцэтгэх ажиллагаа маш их явуулж байна. Энэ маань ч зөв. Энэ тал дээр бол одоо би энэ харт амьтчдийн эсрэг бол одоо тууштай тэмцэнэ гэдгээ хэлээ. За та хэдийн үед бол ямар нэгэн энэ бол муухай зүйл бишээ гэдгийг хэлж байгаагийн учраас бид нэр одоо мэдхгүйгээр хэрэгэлсэн гэж байна те. Ер нь бас нэг сониуч цандаа хөтлөгдөв тоггүй. Тухайн үед одоо цагдаагийн байгууллагаас зүгээр харж байхад энэ урьдчилан сэргийлэх гэдэг зүйлийг маш илүү түлхэцтэй явуулмаар санагдаад байгаа байхгүй. Одоо энэ
коронавирус гэл одоо энэ айхтар өвчин гарч ийн бас сургууль соёл амралт юутай байна. Одоо энэ танай телевиз, НТВ телевиз болон бүх телевизүүд энэ талын контентуудыг энэ талаар тэр кино мэнэ гаргахаа болох хэрэгтэй. Мөн Монгол контентуудаа маш сайн хийх хэрэгтэй гэж би бодож байгаа. Таны нөгөө нэг та бол өөрөө 3 сар гээд тухайн үеийнхэн хуулиар тий. Танд ялчин багдсан санагдчихсан юм. Миний хувьд тэр 3 сар чинь 30 жил шиг өнгөрсөн шүү дээ. Үнэхээр би ч одоо тэрнээс болж бас нөгөө галдны шатаж тий. Маш олон зүйлүүд болсон. Тэр маань бас цагаадаа маш их зүйлийг ухаарсан. Өөрийнхөө бие дээрээ мэдэрсэн. Одоо энэ ингээд миний нөгөө төлөвлөгцсөн эсвэл ингээд байж байна. Тий, нэг галдан шатсныг ярьсныг түрүүн та донтоог үгжилсэн. Тэр чинь бас таны камертаа ямар нэг байдлаар бас нэг сорох код тэгээд гал алдаад өргөж татсан гэж хүмүүс ойлгодог штэ. Тийм ч яриас. Тийм зүйл бол байхгүй л дээ. Тухайн үед шүхэн шийдвэр байгуулгын 8 ажилтны намайг ард гарын минь гавсаад хөлийн минь гавуулж байгаа өстө нохоо шиг балбаад хийцэн. Тухайн үед би энэ гарынхаа одоо энэ сориун хийв гэж штэ. Одоо энэ ингэ байж байна. Монгол дөнгөтэй даавтаа. Тэрийг ардаа жоохон шатаагаад гаваа жоохон чөлөөлөх гэж байгаа л гал алдсан зүйл байхгүй. Төвнөөс биш би амиа хорлооч гэдэг юм уу? Одоо тэр харт тамхинасаа болоод солиорсон юм уу? Тийм зүйл бол огт байхгүй шүү дээ. Тэгээд тэр маань бас Монгол улсын шүүхээр ороод шүүхэд бас итгэх итгэл байгаа шүү. Тухайн үед миний тэр хэргийг тэр намайг шүүх маань 3.5 жилийн ял өгч ирсэн. Бусдын дөрөнгөө галднас таасан гэж. А нийсэн шүүхэд дав заалдаад нийсэн шүүх дав заалдах шатны шүүхээс намайг бас цагаатгсан. Ингээд цагаатаа гараад ирсэн. Тэнд бол маш хүнд нөхцөлтэй тэр түлэгдэж шатсан тий. Одоо тэр нэг хэцүү бие организм их зовлоо үтсэн. Биеэрээ мэдрээд тэр. Биеэрээ мэдэрсэн. Тэр нэг хүнд байснаас биш. Бусдаар бол 3 сар хоригдоод хаа тайм хэрэглээд. Сингапурт бол цаазаар байдаг. Одоо жишээлбэл яг энэ бодис ургамал биш энэ бодисыг дотор бас олон ангил байна. Нэгдүгээр төрлийн хар тайм, хоёрдугаар төрлийн хар тайм. Нэгдүгээр төрлөктэй нь шууд цааз өгдөг. Азийн орнууд ер нь бол энэ хар тамхины хэрэглэн дээр бол асар хүнд хариуцлага хүлээлгдэг. Харин барууны орнууд бол зарим орнууд жишээлбэл тэр ургамлын төрлийн ургамлуудыг бол чөлөөлсөн муж усууд энэ төр бол муж хотууд энэ төр бол байдаг мужууд энэ төр тий. Зарим хотууд та зөвшөөрдөг. Одоо хоёлоо энэ талаар ярих гэж бодож байгаа. Ял бол танд Монголд одоо энэ үйлчилж байгаа ял тэр ялыг ялтай тэр ял заасан байгаа тэр хуулийг хэрэгжүүлэх мөрдүүлэх тал дээр их сул байна гэж та үзэж штэ. Ял бага байна уу? Ялын хэмжээ их бага байна уу? Ер нь манад энэ харт тамхины юм дээр ялын хэмжээ сая сүүлийн үе жоохон чангарсан байх гэж би бодож байна. Ерөн хятад болон тэр Сингапур цаазаар авдаг шүү дээ. Одоо тэдэн гарамыг заруулж гээл те. Тэгэхээр манад энэ жижигхэн хүн амтай ийм нөхцөлд бол одоо хуулийг өшөөлж чангадах хэрэгтэй. Тэгээд үнэхээр донтогч, үнэхээр хэрэглэгч тийм донтогч хүмүүстэй бид нар бас одоо ганцхан энэ шараадны эмчлэг гэж байгаа шүү дээ. Одоо тэр нэг хүний нарк юу гэдэг тайлд. Тэрнээс илүүтэйгээр бас бүр ийм тусгай том төв байх болов гэж бодож байгаа. Байгуул одоо тийм донтогчдыг бүр байхгүй болгочих. Эцэг бас зарим нэгэн бүр донтцсон тэр үн тэрийгэл хэрэглэхгүй бол болохоо байцаа тийм хүмүүс бас их байгаа болов уу гэж бодож байна. Тэргэл хэрэглэхгүй болохгүй. Болохоо байцсан тийм хүмүүс их байгаа. Ер нь миний тухайн үед би бас ингээл яадаг байхад ганц нэг тийм нөхцөл байж л байсан. Тэргэл хэрэглэхгүй бол болохоо байдаг тийм. Энд чинь бүр энэ юм маань ийм өөрөө тийм хүнд зүйл баг. Таны үед энэ бэлэг жаргал татдаг гэсэн үү? Би энэ хөлтэй чинь нэг тэгэж дотн биш шүү дээ. Таарч л байна. Таар зүгээр яг ганц нэг таарлалтайсан байна ооха. Оо за юу вэ? Тийм л мэдтэй байсан. Хэрэглэгчд ихтэй нэгнийхээ мэдээллийг бол ер нь мэдэн шүү дээ. Хэн бол юм гэдэг үүдэгдэг гэх тээ. За миний үед хэрэглэдэг байсан залуучууд ихэнх нь томоочсон байлээ. Ихэнх нь ойлгосон байл. Амар хүүч одоо таны үе шүү дээ. Амар хүүтэй чинь би ер нь урал адилах урлагийн хүн л дээ. Тэгтээ нэг хоёр удаа би нэг шинэ жилийн арга хэмжээнд дээр зохион байгуулалтын дээр авчир дуулуулж ирсэн. Тухайн үед бол огт тийм зүйл анзаарагдгүй байсан. Анзаарагдгүй. Мэдтгүй би бол тэр тал дээр бол ерөөсөө огт мэдтгүй байсан. Одоо бол ингээд нэг хэрэгжилжсэн, хадгалж исэн гэдэг юм уу те. Хүмүүс дээр баг ял оноогоод байгаа учраас энэ аргалаад болдог ч гэдэг юм уу хөнгөн байгаа учраас хүмүүс хэрэглээд байна гэдэг нэг зүйл байгаа. А нөгөө талдаа бол энэ ерөөсөө хар тамхи юуг хар тамхи гэж үзээд юуг үздэггүй байх юм бэ гэдэг нь англилаа манай улс өөрөө хуулиндаа тодорхой зааж өгмөр байна гэж зарим нь бүр өвс ургамлын төрөл зүйлийг зөвшөөрдсөн дээр юм биш үү те хар тамхи гэж үздэжсэн хар тамхи биш шүү дээ гэж ойлголт өгдөг.
Монгол зөвшөөрч ерөөсө болохгүй тэр өвс байна уу, урамс байна уу тий алин зөвшөөрч болохгүй. Энэ өөрөө маш тийм хүн зүйл байхгүй. Хизээч хэрэглэж болохгүй. Хүнийг донтуулагч бүр амьд зомби болгодог зүйл. Тэр өвснөөс татчихсан биз дээ та тий. Өвсийг нэг хоёр удаа хэрэглэж үзчихсэн. Ерөөсөө болохгүй. Энэ Монгол байнгын юм байх хэвээр. Яагаад вэ гэхээр бид нар хүн ам цөөхөнтэй энэ маань өөрөө цаашд хүмүүсийг маш их тийм юутай болгоно. Ер нь залуучуудаа хандаж хэлэхэд энэ харт амх гэдэг зүйлийг толгоноос авч хайх хэрэгтэй. Сэтгэлд нь болох юм бодис. Энэ мус айс буюу энэ төрлөөс хол байх хэрэгтэй. Цагдаагийн байгууллага энэ дээр өшөө сайн ажиллах хэрэгтэй л гэж. Тэгэхээр таныхаар бол оруулж ирэхгүй байх, оруулж ирж байгаа нөхцөлтэй хатуу харилцах тооцож олж нээж илрүүлэх эсвэл төлийн сүлжээг бүр тэр ургацсан том модыг үнцээр нь завчихгүй бол бид нар одоо тэр ургацсан модны зөвхөн мөчрөөс навчнаас нь зулгаагаад байгаа байхгүй юу? Одоохондоо тэр үнцээр нь авч чадхаар байна уу? Ер нь ингээд хэр бирта мод юм даа. Нилэн бирта мод охоо тэр. Ер нь бол баргийн бол авч яхааргүй мод болсон байна тий. Одоо эн чинь айл дээр үйдэж байсан юм билэн шүү дээ. Монголд ингээд хятадын одоо энэ Монголд бүр суурсан байгаа хятадууд чинь эдрээс ахуулаад шалах хэрэгтэй байхгүй юу? Бүгдийг. Тэгэхээр эн чинь өөрөө нэг талдаа бас нэг хүний сонирхол эрэлт байгаад байна шүү дээ. Эрэлт нь байгаад хэрэглэгчт нь нэгэнт тогтцсон аль эртнээсээ байсан гэж байна шүү дээ. Тэгэхээр хэрэглэгч байгаа газар бол ямар нэг байдлаар гарт нь очиж идэх тийм ямар нэг байдлаар. Гэхдээ энэ тоог бид нар бууруулах хэрэгтэй байхгүй юу? Одоогийн наача 400 эдэн юугаар өссөн байна гэж шүү дээ. Ядаж энийг бид 40 болгох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд тэр 40 хүнээ цагдаагийн байгууллагын хяндаг байхад энэ төрлөөс бид нар хол байж чадна шүү дээ. Залуучуудаа чөлөөлч чадна. Тэгэхээр энэ оюутнууд дээр их семинар, сургалт одоо юу гэдгийг энэ урьдчилан сэргийлэх одоо энэ төрлийн маш их нэвтрүүлгүүдийг, маш их одоо нүүр гоо сайхан өөрчлөгдсөн тэр бүх зүйлүүдийг л үзүүлэх хэрэгтэй. Та бол их олон жил хипхоп холбооны ерөнхийлөгч явж байгаа шүү дээ. Тэгээд энэ хипхопчтоос их энэ хэрэгт холбогддог шүү дээ. Тэгээд холбоо бол зөвхөн тоглолт зохион байгуулах үүрэггүй. Энд төрөмс байгууллага бүгдд нь ингээд ажиллаж ах бас зоригтой байдаг биз. Харт амхтай холбоотой ажлууд зохион байгуулж ирсэн үү, зохион байгуулах уу, одоо ер нь юу болж байна? Энэ тал дээр зохион байгуулсан зүйл дээр маш их идэвхтэй оролцсон шүү дээ би. Сүүлд бид тэр одоо маш их идэвхтэй оролцож энэ төрлийн одоо уран бүтээлэгч хийж исэн, маш их зүйлийг сануулж исэн. Тэгэхэд нөгөө хүн болгонд хурц ажиллах гэж байхгүй шүү дээ бас. Одоо хипхоп альбом сүүлийн 5-6 жил үйл ажиллагаа явуулаагүй. Бид тэр дөрвтэй үйл ажиллагаа хийгээгүй. Одоо энэ жилээс эхэлж одоо үйл ажиллагаагаа сэргээж маш их зүйл хийх болно. Энэ тал дээр бас цагдаагийн ерхий газартаа хамтарч одоо энэ харт амх гэдэг зүйлтэй маш тууштай тэмцэх болно. Энэ төрлөөс залуучуудыг аврах болно гэдгийг бас хариуцлагатайгаар мэдгэж байна. Цагдаатайгаа хамтраад тий. Цагдаатай өрлөг явуулж байгаа юм гэж ойлголоо шүү таник. Би бол хамтраад тэмцгий гэж байгаа юм байна гэж ойлголоо шүү таник тий. Зөв бид нар хамтраад тэмцэх. Тэгэхээр танд илчлэх юмнууд бол олон байна тий. Гэхдээ тэр чи одоо би одоо ямар илчлээд одоо энэ харт амх чи энэ юу гэх тийм бол байхгүй шүү. Хамтар тэмсэн гэдэг чинь бид нар энэ уран бүтээлээрээ тий энэ залуучуудад урайлж өрсөн сэргийлэх байдлаар энэ зүйл дээр тэмцэнэ. Тэрнээс чи одоо тэрэн зард юм байна, энэ нь хэрэгэлдэг юм байна гэдгийг тийм мэдээл надад байхгүй шүү. Би ямар өнөөдөр та хэлсэн шүү дээ. Тэр ингээд нэг сүлжээг нь илрүүлээ тэр модыг үнцээр нь авч хаяа гэж. Мэдээлэл хэрэг. Тэр чи одоо миний хийх ажил биш шүү. Мэдээлэл Монгол улсын бүхэл бүтэн чи улсын байгаа шүү. Танд байгаа мэдээлэл нэрхэх таахгүй. Тэрнээс чи одоо битэн хэрэглээч энэ баба шүү гэдэгт хүн болгол хэлж шүү дээ. Хүн болго хэлдэг. Одоо л ийм болж байгаа юм. Төвнөс энэ чи 9 10 11 12 онд ийм байгаагүй шүү дээ. Үнэхээр одоо л ийм болж шүү дээ. Одоо энэ сошиал орчноор л битэн хэрэглээрээ ингээрэл гэх. Түүнээс бидрийг анх энэ 2000 он, 2001 2 3 он энэ тэр үед ийм байгаагүй. Тухайн үед би дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтраад гүн далаа гуачи эрүүл мэндийн сайд байсан. Тамхигүй цэвэр орчинд амьдарцгай залуусаа өрөөтэй шоу тоглолтыг UB Pass-ийг тахимд зохион байгуулжсэн. Монголын бүх хипхоп бод цуглаад та плэт нь олдохгүй UB Pass-ийн тахимд битүү дүүрээд гадаа битүү ингээд пиг байсан. Тэрүүн дээр бид нар эрүүгийн цагдаагийн газартай хамтрах гад би өөрөө залгаад ингээд бид нар хөвлийн байгуулалт хийх гэж байна. Цагдаагийн байгууллагаас мэдээлэл өгөөч ээ. Энэ тамхи юм хорч усалтай гэдгсэн чинь цагдаа юу гэж юмд оролцсон чи юу хуцаад байгаа юм бэ гэж өөдөөс тэг тухай дижсэн байхгүй хамтарч ажиллая гэж хат. Эрүүгийн цагдаа руу холбогдож байгаа хэрэг.
Тэгээд бид нар тэрийг гүн гүн далаагаа бас эрүүл мэндийн яам дэмжиэд маш амжилттай тэр тоглолт үнэхээр гоё болж ирсэн. Одоо тэр тоглолтын балкад анус өнөөдөр авчиж амтсан гоо. Надад бүгд байх. Үнэхээр амжилттай шоу болж ирсэн. Энэ талын төрлийн тэр тоглолтын дээрээ бид нар залуучуудад маш их зүйлийг уриалж ирсэн. Арих тамхиггүй цэвэр өчнө амьдрцгай залуусаа гэж уран бүтээл бид нар хийж ирсэн. Тухайн үед энэ тамхиггүй гээд бид нар бүх хамтлагууд дуу хийгээд одоо энэ сонор студиудаар бичүүлээд манай том ах бүх юм хийж ирсэн. Одоо энэ их хурлын гишүүн байгаа учрал тийм үү. Тухайн үед энэ дуун дээр хүртэл дуулж ирсэн. Энэ дуун хүртэл байгаа шүү дээ. Одоо ингээд харт амхтай тэмцээ харт амхтай үзэлцээ гэж штэ. Тэгээд ингээд яг уран бүтээл хүмүүс бол чаддаг юм аа оролтонд тэмцэн тэ. Гэхдээ танд шиг одоо ингээд энэ ороод гарч исэн тэ. Энэ нэг юм энэ замаар нь алхаад явж үзсэн, хэрглэж исэн, хариуцлага хүлээж исэн энэ хүмүүстээ бас тодорхой хэмжээнд холбогдож исэн хүний хувьд энэ мэдээллээр нь туслах ч үтгэм хамгийн гол чухал юм аа тусч чадахгүй юм. Одоо энэ дунд ингээд жишээлбэл таны мэддэг залуучууд биш үү? Одоо ингээд бас холбогдвол нэр дуртагдал ингээд яаж итгэл авахгүй л аваад л энэ олон залуучууд дунд тэгэл өөрсдөө шинээр үүссэн биш та хэдий үүсэж байгаа. Би одоо түрүү хэлсэн шүү дээ. Би сүүлийн 3 жил Монгол улсад байгаагүй. Би Солонгос улсад бас хувийн бизнесийгээ тэнд амжилттай байжсны хувьд бол энэ тал дээр бол миний хувьд мэдээл маш бага мэдхгүй. Аа одоо зүгээр тухай одоо найс нөхөд арьж байгаа хүмүүс маань эм төрлийн гэмт хэрэг хэрвээ хэрэглэхийг завдаад хэрэглэсэн байх юм бол би хэмгүйч вэ? Би шууд цагдаан байгуулалт мэдэгдэд бариад өг. Тим хэмжээний болцсон баггүй би өөрөө хэрэг ойлгосон. Тэгэхээр миний манай хүрээнийхэн надтай нийлдэг найз нөхөд дүүний хувь тийм байхгүй байх одоохондоо. Тэр одоо танаа тухайн одоо нөгөө өөр хамтлаг л да айстопын хэсэг бүлийн хүмүүс бас холбогдсон тий дуучин их шиглэн одоо чулуун баяр коби тий энэ хүмүүс боги энэ хүмүүс ингээд бас холбогдоод ял аваад гараад ирсэн энэ хүмүүс одоо хэрэглэхгүй байгаа юу одоо хэрэглэхгүй байгаа хаширсан болов уу яг та юу гэж хэлсэн байсан тий манай боги чинь бас 3 4 хүүхдтэй одоо бас ойлгосон байлгүй дээ байлгүй дээ тий. Олон удаа холбогдлоо тий. Тэгэхээр энд нэг юм сүлжээ байгаад байна даа тий. Энэ нэг сүлжээ. Энэ олон нийтийн нэг юм хардлага байдаг байхгүй юу? Урлагийнх нь нэг ингээд хэрэгэлдэг, хэрэглүүлдэг юм нэг юм сүлжээ байгаад тэрийг нь ингээд шийдэл хууль хяналтын байгууллагууд ажиглаад хараа байж байгаа. Шаардлагатай үед шийдэл харт амьдтай тэмцэж байгаа ажил болж харагдах үедээ тэднийг ганц нэг юм баримтжилж үзүүлж харуулдаг. Тэгээд баг хаял өгөөд ингээд байж байгаа. Сүлжээгээ хамгаалж яадаг хэрэгсэл нь болж байгаа юм биш үсттэй гэж бодож үзсэн үү? Яг наадах чинь байхгүй юу? Яг наадах чинь. Яг ийм зүйл байгаа. Тухайд надаар ч гэсэн тэгэж бас тогтогч хийсэн байхгүй юу? Ер нь бол. За. Сая одоо ингээл бас энэ бүлэг сайхны ингээл маш олон нөгөө сенсацаар дарах гэл те. Яг ийм зүйлүүд байгаа ийм хэсэг би түрүү бас хэлж ирсэн шүү дээ. Энийг хүмүүсийг хард тамганд оруулдаг хэсэг бүлэг хүмүүс байна. Тэрийгэ зардаг хэсэг бүлэг хүмүүс нь байна. Тэрийгэ хамгаалдаг хэсэг бүлэг хүмүүс байна. Энд чи бүр ингээд сүлжээ болоод маф болцсон. Яг хэм зүйл байгаад байгаа юм. Тэгэхээр энийг хяндаг шалгадаг тэр байгууллагууд нь өсөө санал ажиллах хэрэгтэй болов уу гэж боддог. Одоо та хэдийн ингээд бүгдийг ажиглаад мэдээллийг аваа байж идэг, хина байж идэг гэдэгт бол ихтэлтэй байна. Тэгээ бүгдийг нь мэдсэн. Тэгээ нэг дуртай үедээ сэхүүж гаргаж ирдэг гэж та бол үзэж байна уу те? Яг үзэж байна. Яг энэ зүйл байгаа хгүй. Тухайн үед миний хувьд ч гэсэн тийм цөлөөсөнд бас явж ирсэн л байсан. Харт амхтай тэмцэж байгаа ажлааны тэр харт амх цараад баригдаад ганц удаа тавьчаад хорцсон хүнийхээ гар утсаар нь маргааш нь над руу өглөө нь мессеж утсан шүү дээ. Ийм юм байна ах уу гэд. Тэгээ яг тийм мессеж байгаа юм чи би авъя гээл. Тэгээд гэрт ирээд бариа л та баг. За чи хэрэгэлсэн хүлээ. Тийм ээ би үнэ ингээл анханасаа хэрэг үнэнээ хүлээгээл явсан шүү дээ.
одоо тэр сүлжээнүүдийг та тэр үеэс хэлжсэн сошиаллаар ингээд сурчлагыг нь явуулдаг, сурчлагыг нь хариуцдаг хүмүүсээс байдаг гэдэг. Сошиаллаар ямар сурчлага явуулдаг? Яаж явуулдаг? Одоо хамгаалвал л да. Жишээлбэл эцэгчүүд одоо үзэж байгаа. Хүүхдийнхэн Facebook-ийн пассвортыг зарим нь мэдж байгаа. Тэр одоо жишээлбэл энэ сошиаллаар юу явж байгааг хүүхдэд хол байлгах юм. Ямар сувгаар сурчлаа та? Яаж сурчлтыг? Хажууд нь очиж хэлнэ гэж байхгүй. Одоо тэрийг одоо яг тайлбарлахад хэцүү. Ямарваа нэгэн байдлаар л энэ зүйлээ сурчилчдаг тийм хэсэг бүлэг бүр юм. Ямарваа нэгэн байдлаар сурчилсан гэж байхгүй. Та нэг хилэт хилдэ байлээ. Ээж аа. Одоо би энэ төрлөөс чинь холдоод би 8 9 жил болчлаа. Энэ зүйлээс чинь бүр ор тас энэ сүлжээнийхэнтэй харьцахгүй байхгүй болсон байхгүй миний хувьд. Гэтэ та сурчлаад байгааг мэдээд байгаа гэдэг чинь энэ сурчлагын үнэтэй анзаарсан байна шүү дээ. Одоо энэ төрлийн кино минь бүр Монголын үндэсний телевиз чинь сая нэг хэсэг гаргаад талаа шүү дээ. Тэр нэг юу вэ? Америкийн кино. Бүр энэ харь цамхны тухай. Энийг л болох хэрэгтэй байхгүй. Энэ чинь сурчлага шүү дээ. Гэх мэдчлэнгээр энэ бол том сүлжээгээр явчаа. Тэгээ үндэсний олон нийтийн телевиз зүгээр харь цамхны сурчлагаанд гар бие оролцож байгаа юм уу? Бараг тэгж л байгаа шүү дээ. Үний юм чи одоо. Тим кино гаргаж ийна гэдэг чинь тэр төрлийн кинонуудыг сурчлаад гаргаад байна гэдэг чинь бас болохгүй л байна. Тэр кинонд л чи харь цамхны сүлжээ хэрхэн илрүүлж байгаа тухай гардаг шүү дээ. Тэгээд тэр чинь бүр яаж хэрэглүүл ямар гоё вэ гэдгийг бас гараад идэх үст тэр өндөр чинь. Тэгэхээр тийм киног бол Монголын үндэсний олон нийтийн зүйл гаргасан шүү дээ. Тэгэхээр энийг болгол хэрэгтэй. Болгол хэрэгтэй тий. Тэгээ одоо энэ нэг юм сүлд нэг судалгаа хийсэн тэр судалгааны дүн бол амарлан байлаа. Одоо 10 жилийн хүүхдүүдийн дунд хийсэн судалгаагаар судалгааны дүн бол энэ 10 жилийн хүүхдүүд дунд харт тамих тий энэ өвс энэ нэг бодис чинь бүр аль хэдийн бас яагаад энэ залуучууд ийм зүйл одоо ороод байна вэ гэхлээр энэ улс төрчтэй холбоотой. Энэ сүүлийн энэ хөгжил Монгол улсын хөгжил цэцгэлэл. Энэ Улаанбаатар хотод залуучууд өнөөдөр хичээлээсээ тараад ирээд чөлөө цагаа зүв болсон гөрүүлэх нэг ч газар байхгүй шүү дээ. Байга ганц нэгэн тэр цааны бааз эдэргээд төлбөртөө өмнөр. Өнөөдөр залуучууд чөлөө цагаа зүв болсон гөрүүлэх тэр гой ройлк байна уу те талба бүх юмыг нэгэж өгөх хэрэгтэй болсон бай. Монгол улс одоо энэ 20 оны сонгуулаар нэр дэвшчихж байгаа улс төрчтэй ш. Одоо энэ баян зүрх дүүрэг, сонгоо айрхан дүүрэг, бүх дүүргүүд залуучуудаа хандаж ийм зүйлийг шаардах хэрэгтэй. Чи үнэхээр нэр дэвшчихж байгаа бол чи тийшээ гарч мөнгө улгаа икч байгаа бол ийм юм барьж өгөө. Энэ залуучуудын жилээ цагийг зүг болсон өнгөрүүлэх ийм хэрэгтэй ш дээ өнөөдөр Монгол улс. Хэдэн жил зэрэг та нарын сурчлаганд явдаг гэсэн сонгуулийн үеэр ч гэсэн ийм юм л амлдаг байсан юм байна. Тэгээ нэг ч байхгүй. Бүгд худалчууд. Бүгд хулгайчууд. Тэгээ тэд нар чинь тийм нэг байшин талбай малбай барьдаг төрлийн хүмүүс биш ч юм билүү. Тэгэхэд одоо тэр нэг ган жавхлан гэж залуу ич хэдийн орн гэд яаж мөнгө цуглуулад ямар аймаг юм босгоч вэ? Тэр ямар мундаг залуу вэ? Өнөөдөр манай хипхоп холбооны бас нэг юм бүхэл мөрөөдөл байсан миний. Энэ маань одоо бас тухайн үед би бас нийслэлийн засаг даргаын хөтөлбөртөө ярьж л байсан. Улаанбаатар хотоос нэг 30 40 км-ийн цаанд бид нэг газар аваад тэн дээр одоо машинтай очиж кино үздэг залуучууд чөлөө цагаа зүв болсон гэвэл тийм гоё төвүүд барьмаар байна. Энэ Улаанбаатар хотод бид нэгэн шаваарлалтаал тэгээ урлаг соёлын тоглолтуудын үнэгүй болгоод тиймэрхүү зүйл өнөөдөр маш их тотмог байна. Тэгэхээр энэ ардсан нам, ардын нам ийм зүйлүүд дээрээ бас анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Залуучуудынхаа төлөө юм хиймээр. Нэг сонирхол, хүний сонирхлыг хааш нь хийх вэ? Одоо та хэд нэг сонирхоод, сонирхчихад нэг яаж ч яаж ч хориглоод, яаж ч байсан нэг сонсоод үзсэн ингээд харцсан уусууд чинь сонирхоод байна шүү дээ. Тэр сонирхлыг яаж байхгүй болох вэ? Одоо яаж болсон юм бэ? Одоо би танаас одоо тийм л юм асууя та. Миний хувьд би одоо 4 хүүхдээ аав. Би нэг охинтой 3 хүүтэй. Манай баг хүү манай одоо 3-таа, нэг нь 5-таа, нэг нь 11-таа, охин маань одоо 17-таа. Одоо их нэр маань дахиад жирэмс 5 дахь хүүхэд маань гарах. Хоёр том ч төрцөн байсан үе юусэн байна? Хоёр том маань төрцөн байсан үе. Тэгэхээр хүн ингээд нөгөө өөртөө ингээд бас амьдралтаа хариуцлагатай болоод ирэхээр энэ зүйллүүдээс миний хувьд бас ойлгосон л доо. Ингээл эцэг эхийнхээ нэрийг шоронд ингээл гаргаал өөрийнхөө ч бас нэр хүндэнд муухай зүйл хийгээд. За. Би ч бас нэг 4-5 удаа л хэргэлдсэн байсан шүү дээ. Түнш айх төр тийм донтогч байгаагүй. Тэгээд одоо тэр өөр тэр хүүхдгүү ямар нэг байдлаар тэр нэг амьдралын алтан босог гэдэг шиг амьдралын тэр үүрийг ачааг үүрээгүй байгаа энэ нэг залуу үе шүү дээ. Өсвөр насныхан байна шүү дээ. Одоо энэ аюул болоод судалгаа гаргаж ирээд байгаа. Энд нэр
Та чинь одоо та юу гэж хандаж хэлхвэл гэж байгаа хөө. Одоо таныг одоо яаж болсон юм? Тэд нарт нэг тийм үг хэрэгтэй байх шүү дээ. Бүр донтсон ч хүн байгаа юм лээ яаж мэдхий. Тэгэхээр нам унш, юм ууц, өшөө хүрээгээ тэл, найз нөхдөө сол. Одоо тэр энэ төрлийн хэрэгэлдэг найз. Тэгээд хоёул одоо жоохон бодиттой зэрэг. Та нарын үед та нар та өөрөө жишээлбэл яг тэр ид үедээ нам уншаагүй, найз нөхдөө солиогүй, хүрээллээ солиогүй. Тэгээ явж исэн шүү дээ. Тэгэхээр бодтоо яг яаж сэргэлж болох юм бэ гэж асуугаад байгаа. Ээж аауд зөвлөе. Одоо тэгэл одоо юу гэж хэлмээр юм та одоо. Би ч одоо тэр айх тэр бас тийм хүнд бас зааж сургаад байхаар хэмжээний хүм мөн үгүй юу. Гэхдээ өөрийнхөө амьдрал бас үдд туулсан зүйлүүдэд хэлэхэд зүгээр л энэ төрлөөс хол байгаараа л гэж захи одоо өөр юу захих уу. Тэ? Хүн бүхний өөрийнхөө ухамсар шүү дээ. Шорон бол хэцүү үз. Хэцүү шүү дээ тийм ч тэгэл. Эцгийнхээ нэрийг дуудаулаад. Заавал овгийн хэл тууд нь өөрийнхөө нэрийг хэлж доошоо суун тэгэл хэцүү шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг олцсон нэрийг нөгөө хусавч арилахгүй гэдг шиг. Одоо бом бухаа зүйлээс хол байгаараа л гэж. Далуучуудаа захимаараа. Тэн дээр нь тийм хормж тавиулж байгаа. Наад шиг бас ингээд яг энэ телевизийн өмнө гараад энэ төрлөө гэмт хэргийг би хэрглэж ирсэн шүү. Би ингэсэн шүү гэх зоригтой тийм хүн бас байхгүй шүү. Тэрэнд чи их баярлж байгаа. Тэгээд би бас энэ төрөл энэ тал дээр би бас залуучуудаа би бас бодсон юм. Би өөрөө өнөөдөр нэг тийм айх мандалагч биш ч гэсэн бас энэ төрлийн зөвлөлөөс залуучуудыг бас хол байгаараа гэж бас уриалж байгаа. Тэгээд бас Монгол Улсын цагдаагийн байгууллага эргүү цагдаагийн хамт бол бас түүхт 90 хэдэн жил ойн болж байгаа юм бил. Баяр хүргэе. Нээс илүү сайн ажиллаарай. А тэгээд энэ цагдаа тодорч юм бас ганц нэг ингээд мэдээж бас хэн нэгний гуйлтаар одоо тэрнийх нь хөөгдөж байд нь ингээд холбогдсон ингээд тэгдэг ингээд аргалах гал ингээд энэ болгоноос үүсээд энэ гэмт хэргийн тооч өсөөд байгаа шүү. Тэгэхээр энэ төрөл дээрээс бүгд хол байгаарай л гэж хэлээ. Саний энэ бэлэг зэрэгтэй холбоотой бичлэгийг бол та тэгж хардж байгаа юм байна тий. Ээлжит нэгэн сенсац дарах үйл ажиллагаа нэгт хоёр. Ер нь тийг гинт л гараад ирсэн ч тийч бас гинт. Ер нь тийг гинт л гарна шүү дээ. Одоо бэлэг зэрэглийн бичлэгийг цацлааш үгүй зарлж байгаа л цацсан гэсэн ойлголт байхгүй шүү кино шиг. Гэхдээ тийм амар бичлэгийг нийгэм цацна гэдэг чинь бас нэг бодлын. Жигшүүлэх гэж байгаа юм шүү. Тэр утгаараа биш болов л гэж бодчих шүү дээ. Тэг чааш нь сэвчээрэй гэдэг үү. Сэвчээрэй юм шүү дээ. Тэгээд би тэгж л утсан шүү дээ. Тэгээ бол энэ хууль хүчний байгууллагууд нь өөрсдийн оролцоотойгоор энэ хаалттай бэхний бизнесийг хийд юм байна гэж манай хипхоп холбооны ерхлэл Баавар тий өнөөдөр мэдгэжин. Тэгээд энэ цагдаагийн ерхий газартаа хамтраад цагдаа нартаа хамтраад үүнтэй тэмцэд бэлэн байна гэдгийг бас өнөөдөр ингэж хэлж ийн л да. Тэгээд яг өөрөө хэрэглээд өөрөө хэрглэж ийсэн. Тэгээд ингэжсэн хүний үед би танаас аль болох хүмүүс үзэж байгаа хүмүүстэй та яг энэ замаар явж байгаа хүний үед яах ёстой юм бэ? Бас залуучууд тэр чигээр харт амигч юм болцсон юм уу, болоогүй юм уу? Ээж аауд бас айцтай байгаа. Манай дээдлэг бүгд тэ завтал байл л та. Завтаа хүмүүс л хэрэглэн л та. Дээрээс нь мөнгөтэй байна. Мөнгөтэй байна тийм. Мөнгөтэй байна, завтаа байна. Тэгэхээр эцэг эхчүүд бас хүүхдүүдтэй өгж байгаа мөнгөө юун зарцуулж ийн тийм. Ямар хүмүүстэй нийлж ийн. Энэ тал дээр нь л сайн хараа хяналт байх юм бол энэ зүйлээс бас хол байж болно шүү дээ. Одоо ямар үнэтэй юм бэ? Одоо систем мэдэхгүй шүү дээ. Солонгост монголчууд татдаггүй юу? Тийм байхгүй шүү дээ. Тэнд бол ер нь нам жим шүү. Хөрийн чанга. Солонгост байдаг монголчууд маань ажиллаа хийгээл мөнгө ураагаал байждаг тийм л үү. Маш олон сайхан залуучууд байна шүү дээ. Одоо 50 60 мянган хүн байна шүү. Ер нь тэгээд энэ төрлөөс хол байгаараа л гэж залуучуудаа уриалмаар байна. Тэгээд бас одоо энэ шүүх, прокурор, цагдаагийн байгууллагынхаас хүсгэд одоо та бүхэн маань жоохон шударга ажиллаа. Бас нэг жоохон үнэнд одоо ингээд салхитны мөнгөл 9 шидийн юм гарлаа шүү дээ. 9 шидийн амлалт гээл гарлаа. Одоо болох хэрэгтэй. Одоо энэ бид нар их орно жоохон хайрлах цаг нь болчихжээ. Энэ нь хипхоп бацаа юм гуцаад байж магадгүй гэж бод. Тэгж бас бодож болохгүй. Одоо энэ бүх зүйл дээр жоохон үнэнч баймаар байна. Үнэн баймаар байна. Тэгжэл хүсэе да. Хаяд чи нөгөө нэг одоо энэ харт амхны эсрэг тэмцэлгээд хийхээр нэг залуучуудыгаа жохон тийм холбогдонгүй тийм бацаанууд гар тамхи сурцлаа зодон цохно гээл та чи ерөөхдөө шууд зод чи зогчин зод л идэдэг шттэ зодон цохоо ер нь хийж гэнэ одоо юу гээл төч гарч тийм хийх үү одоо тийм байхгүй шттэ а тухайд 2099 он бид нар хип хоп гээл анх гарч ичих тийм л байсан тэр үед нийгэм тийм л байсан одоо л тийм зүйл байхгүй шүү дээ одоо бүх зүйлийг ухаанаар
зөв зүйлээр л ярих болов уу гэж бодож байна. За за ингээд харт амьгтаа тэмцэх үйлсэд өөрийнхөө чаддаг мэддэг бүхнийг зориулаасаа гэж хүсэж байгаа. Яг нэг хуулийн хүрээнд байгаа хуультай ор учраас тодорхой бас хамаагүй дэлгэрэнгүй ярьж болохгүй байгааг ойлгож байна. Би ч өөрөө бас хамаагүй сурчлага болох үү яриа болчих уу гэдэг үднээс хурангуй ярилцлаа. Ингээд хурангуй ярилцлага хийсэн. За танд их баярлалаа. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд баярлалаа. За Улаан Бал нэвтрүүлгийн хамт олондоос цаашд нь ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд Монгол улс бол цаашдаа энэ харт тамхи гэдэг зүйлийг маш их хэмжээгээр дарах болно. Бид нар тодорхой хэмжээний иргэнийхээ хувьд бас төрийн байгууллага, төрийн бус байгууллагын үйл ажиллагааг удирдах явуулж байгаагийн хувьд бол энэ төрлийн зүйл рүү төлхөө анхаарах болно гэдгээ нийт хэлэлц үзэж байгаа бүх үзэгчтэй амлаж байна. Тэгээд бас ийм зүйлд холбогдож байсантай хүлцэл өчөж байна. За баярлалаа зөвчлөө.